нийслэлийн шүүгэн шийдвэрийн газар ороод гарч ирлээ. Тэгээд олон жил төлөгдөг байсан ихэнх хэмжээний авлагыг одоо сая шийдүүлж барагдууллаа. Хамгийн гол нь маш нарийн одоо арга ухаан одоо хүч хэрэгсэл ашиглаж гүйцэтгстэйгээ хамтран энэ ажлыг одоо дуусгасан даваалтай байна. Хүмүүс бол асуудаг л да. Шийдвэр үүсэлээр очисон ажиллагаа хийгдэг юм уу? Мөнгө авч чаддаг юм уу гээл зарим нь болохоор тэр ерөөсөө бүтгэн бэлээ хоосон үнээс юуг нь авдгийн бүх хэд хөрөнгөө ийш тийш шилжүүлсэн байдаг яач болдгоо юм бэлээ гэдэг зүйл ярьдаг. Тийм биш шүү дээ. Энд чинь шүүгэн шийдвэрийг биелүүлэх газар чинь маш том одоо байгууллага байдаг. Маш олон одоо хүнтэй бие даасан хуультай маш олон одоо хүч хэрэгсэл ашиглаж үйл ажиллагаа явуулдаг байхгүй юу? Эд хөрөнгийг хургаажуулж байна, битүүмжилж болж байна, нэгжиж болж байна. Дасны хөдөлгөөнийг хааж болж байна, хил гайлын хориг тавьж болж байна. За бүр болохгүй шүүгэн шийдвэр сухтаалаа гэдэг цагдаагийн байгууллага руу одоо шилжүүлж эрүүгээр үүсгэс ахуулаад за өшөө заажлах юм бол нуугдмал эд хөрөнгийг олж илрүүлж өөрөө авлагыг барагдуулдаг байхгүй юу? Зөвхөн саяын ажиллагааны хувьд бол үнэхээр одоо нарийн арга тактик ашиглаж хийж дууслаа. Тэгээд үнэхээр цаахан байна.